Сайн байцгаана уу. За, ингээд амралтын өдөр манай ажил амардаг болохоор галерей үзэх гээд явж байна. Тэгээд надтай зөв бүгдээ байгаарай. За, бүгдээ орцгооё. Ийшээс өмнө нь бол нэг удаа ирж байсан. Thank you. Тэгээд доторх нь аймар гоё за юу, би та нарт харуул. Одоо энэ интерьер нь аймар таалагддаг за юу. Тэгээд нартай сайн харах юм бол одоо ингээд энэ чинь одоо гоё залуу юм. Тэгээд ийм барилга гоё. Тэгээд бас галерей дээр юм donation өгж болдог за юу. Тэгээд эндээ ингээд галерейн одоо юу байна? Майк байна. Кафе тийм байна, shop байна. Тэр ийшээ явъя. Энд болохоор welcome гэсэн байна. За, энэ болохоор ингээд галерейн shop байна за юу. Тэгээд энэ хэсэг аймар гоё, ингээд энэ тэр кафе за юу. Тэгээ гаднаа юм суудаг. Одоо ийм хөөрхөн кафе. Гоё аажтай. Энд ингээд суугаад гоё ном уншаад. За, сайн уу? Дахиад сайн уу? За, би одоо энэ гэртээ орохоор энэ галерейд орж ирсэн чинь ийм гоё юм ийм үзэсгэлэн тавигдсан байна. Одоо бүгдээр ийшээ явж үзцгээе. Энэ аймар хөөрхөн маазтай. Энэ одоо хартаа энэ ийм Тэгээд ямар ч хүн алга гэдэг юм. Нэг залуу орж ирсэн байна. Энэ хэсэг нь аймар гоё санагдлаа. Би энэ хэсэгт дурлалцлаа. Энэ болохоор Temple Bar-ны хэсэг. Тэгээд өнөөдөр чи бол 1 сарын 24 25 байхгүй юу? Тэгсэн чинь одоо хүртэл ингээд гацуураа аваагүй байна. Тэгээд би одоо бичлэгээ юу яачлаа. Микрофоноо түрүү авчлаа. Энээс миний орж ирэх дуртай энэ газар байна. Энэ хэсэг гоё шүү. За, тэгээ одоо ийшээ явбал ийм олон аягүй олон хүмүүс энэ хавьд ер нь байдаг. Орой болохоор бүр өнөөдөр амралтын өдөр болохоор бүр их хүнтэй байна. А энэ болохоор ийм кафе за юу. Юм ягаа. Нартай тийм аз ажилчдын зуслан хүртэл ягаа. Тэр интерьер зуслан хүртэл ягаа. Энэ ийм Cloud nine гэдэг гэсэн. За, энэ Temple Bar нэг хэсэг ийм одоо хүртэл газраа зогссон хэвээрээ байна. Та нар тийшээ орж харуулж. За, нэг юм. Тэгээд одоо бүгдээрээ тийш орж үзье. Энэ Temple Bar. Би юус энэ болохоор орж үзье. За, орж үзье гэж бодож байгаа. See, the point he's making allegedly is to smoke his children. За, гараа ажил ганцаараа болохоор яваад байна. Ийм тоглолттой байсан. Миний зүгээр орж ирсэн байна. Дахиад ийш. Аа, энэ их гоё кафе юм шиг. Суудал байна уу? Суудал байгаасай, байгаасай. Ирсэн юм тийш. За, одоо ийм гоё. Ийм гоё.. Хаа суух вэ? А? Ийшээ шууд гарах уу? За, би одоо гэртээ ирсэн байна. Тэгээд өнөөдрийнхөө авсан юмыг та бүхэндээ сонирхолтой гэж бодлоо. Тэгээд би ийм гутал авсан. Энэ болохоор хэдээр авлаа? 30 35 34 хэдтэйсэн еврогоор авсан. Тэгээд энэ болохоор 75 евро гэдэг ер нь бол тэгээд одоо болохоор ийм хямдралтайгаа ер нь Ирланд дэжтэй Ирланд улсад шинэ жилээс хойш ингээ юмнууд нь 50-аас 70% хямдардаг за юу. Тэгээд яг тэр үеэр нь бас юм аваарай гэж зөвлөмөр байна. Тэгээд надаас би бас юм хум аваагүй аймар удсан байсан болохоор тийм хөөрхөн гутал авсан. Тэгээ одоо та бүхэнд харуулъя. Өмсөж харуулъя. Нэг тэгч. Өмд авсан байхгүй юу? Ийм гоё thrift shop-наас за юу. Ийм нэртэй ийм thrift shop-наас ийм өмд авсан. Ийм өмд ингэж нэг талаараа ингэж салдаг юм билээ. Одоо энийг өмсөж нэртэй. Аа. Тийм юм бэл. Тэгээд нартай. Ингэж салдаг за юу. Ингэж шорт ч гэж болдог юм. Энэ цалин орж байна. Ингэж салдаг. Тэгээд за ингэж салцсан шорт болт. Холоос харуулахаар аймар таалагдчих. Тэгээд одоо ийм гоё гоё гутлаа өмсөж. За. Тэгээ ийм байна да. Аа, тэгээд тийш бас нэг юм бөгж авсан за юу. Ийм хөөрхөн бөгжнүүд. Тэгээд энэ болохоор ийм за юу. Та нарт одоо онгойлгож харуулъя за юу. Тэгээд энэ ийм хатантай хатны ийм идэвхтэй талаар тэгээд ингэж зүгээр энэ зүгээр харагдаж байгаа. Тэгээд энэ бас бүр аймар гоё за юу. Ийм нар сартай. Нар сартай. Тэгээд ирчихсэн. Одоо нэг юм байна. Одоо та нарт юу хийх тэр толинд харуулъя за юу таад. байна. Би бол юм гутал авахыг аймар хүсдэг гэсэн байхгүй юу. Тэгээ энэ дээр одоо юу юм аймар гоё. Энэ бол боломжийн харагддаг байхгүй. Тэгээ бас ийм өмдтэй болох юм хүсдэг. Энэ өмдний загвар нь аймар гоё. Бас ийм том ингээд ийм болгосон ингээд комад. Тэгээ ар талаас бас ингэж харагддаг. Ингээд тандаа. За, тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээрээ бас уулзцгаая. Баяртай..